За сайн байцгаана хүүхдүүдээ. Өнөөдрийн иргэний ёс зүйн боловсрол хичээлээр гэр бүлийн журам ёсны тухай хамтдаа судалцгаая. За гэр бүлийн журам ёс суртахуун бол нийгэм гэр бүл олон улсын төвшөнд эмх журмыг тогтоодог бичигдээгүй юм хууль байдаг. Иргэн бүрийн журам төгөргийг хүүхдүүдэд дэлгэснээс уншицгаая. Хөдөлмөрлөх, эрүүл мэндэ хамгаалах, үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлэх, байгаль орчныг хамгаалах гэсэн юм журам төгөргтэй байд юм байна. Залуу хосууд маань хайр сэтгэлээрээ нийлэн эцгийн галамтаас галаан дасдаж төр улсдаа нэгэн үрх гэрийг үүсгэдэг. За, Монгол гэр бүлийн ноён нуруу гэрийн хоёр баг нь мэт эхнэр нөхөр хоёр бол ойлголцол хүндэтгэл хоёр юм аа. Ер нь хайрлна гэдэг бол бие бинийгээ ойлгоноо хүндэтгэнэл гэсэн үг юм байна хүмүүстээ. Гэр бүл улс үндэстэн дэлхийд даяараа ойлголцолтой байх юм бол бие бинийгээ хүндэтгэх юм бол инх тайвнаар зэрэгцэн оршноо л гэж ойлгох юм байна. Монголчуудын уламжлалт сайхан ухаанд хүнийг дээдлэх монгол ёсыг гурван цогц ухаанд хуваан авч үздэг юм байна. За, төрөө дээдлэн хүндлэх ухаан, өвгөт өтгсөн дээдлэн хүндлэх ухаан, аав ээж, ахын дүүс, хань ижлэн дээдлэн хүндлэх ухаан гэсэн ийм гурван цогц ухаанаар авч үздэг юм байна. За, монгол гэр бүлийн эрхэм зорилго бол үр хүүхдээ зөв хүмүүжүүлэх, үр хүүхдтэй зөв нөлөөлөх гэсэн ийм хоёр ойлголтод тулгуурладаг юм байна. Монголчууд олон жилийн мэдлэг дуршлагаараа ёс суртахууны хим хэмжээг бий болгож тогтоосон байдаг. Түүнийгээ өөртөө хэвшил болгоод үр хүүхдтэй өөрийн биеэр үлгэрлэн ингэж уламжлан хүмүүжүүлж ирсэн ийм сайхан уламжлалттай ар төмөр юм байна. Энэ Монгол айл өрхт одоо ямар ёс байсан юм бэ гэдгийг хэдүүлээ авч үзье. Эцэг их асралтай, их инрэлтэй, дүү бишрэлтэй, хүү тахимдуу гэж ингэж сургаж иржээ. За, нөхрийн нэрээр айлд ирж гэргийн нэрээр гардгаа гэж монголчууд ярьдаг. Та эд мэнь бас сонсчихсэн тийм ээ хүмүүстээ. За, энэ ямар очиртай юм бэ гэхээр гэргийн хүн бол айл гэрийн доторхыг эмх цэгцтэй байлгаж, үр хүүхдээ сайхан өсгөж, хань ижлээ хайрлан хамгаалж, орсон гарсан ч очтой идээ ундаагаар элбэг дэлбэг дайлж. За, тэгээд монголчууд эртээр үед бол хатан ухаантай гэж эмхтэй хүнийг, ээж хүнийг их дээдлэн шүтдэг байсан байна. За, энэ ямар учиртай гэхээр тэр хаан хүний хатан эхнэр хүн бол төрийн бодлого барихад бодлого боловсруулж байдаг байсан. Тийм учраас хатан ухаан гэдэг нэрийн дор төрийн долоон эрдэм гэдэгт одоо их хүнийг одоо оруулсан байдгийг бас маш их сайн бодууштай юм аа. За, гэрээ засах нь гэргийн явдал, төрөөн засах нь нөхрийн явдал болохыг өгүүлжээ гэж байна. За, гэр бүл бол төрийн үндэс гэж үздэг юм байна хүмүүстээ. Бат бэх гэр бүлд одоо төр бат бэх оршин тогтнод юм байна гэж ойлгох юм байна. За, гэр бүлийн үнд цэвлийг орчин үед юуг тодорхойлж байгаа вэ гэдгийг хэдүүлээ харцгаая. За, багшаагаа дагаа сайхан уншаад ойлгож ухаараад дэвтэртээ бас тэмдэглэж аваарай хүүхдүүдээ. За, хамтдаа харилцаа чухал юм байна. Бие биеэн дэмжин талархтдаг байх хэрэгтэй юм байна. Нээлттэй уян хатан харилцааны чадвартай байх хэрэгтэй юм байна. Хамтдаа байх дуртай. Бие биенийхээ өөр ялгаатай байдлыг хүлээн зөвшөөрч хүндэтгдэг байх хэрэгтэй. Бэрхшээлийг хамтдаа даван туулах чадвартай гэр бүл бол одоо яах вэ гэхээр бат бэх доктортой байна гэсэн үг. За, хүүхдүүдээ, өнөөдрийн хичээлээс одоо дүгнэлт хийгээд хэдүүлээ нэг хоёр дасгал ажилланаа. За, энэ хоёр хүснэгтэнд би аавынхаа ийм ийм сайхан чанарыг дураамаар байна. Би ээжийнхээ ийм сайхан чанарыг дураамаар байна гэсэн дураах зан өглөөдөө бич тэмдэглээрээ. Би аав ээжийнхээ харилцаанаас үргэлжлүүлэхийг хүсдэг зүйл, магадгүй чамд өөрчлөхийг хүсдэг зүйл байж магадгүй. За, түүнийгээ бас бичээрэй. За, өнөөдрийн үзсэн одоо хичээлээ сайтар ойлгож ухаарад, эргэцүүлээд гэрийн даалгаврт эргэцүүлсэн зүйлээ аав ээжтэйгээ чин сэтгэлээсээ ярилцаад үзээрэй. За, ярилцах боломжгүй байгаа бол чин сэтгэлийн загтал бичээрэй хүүхдүүдээ. Хүнлэн дээдлэх, хайрлан хамгаалах, өвлүүлж уламжлах монгол ухаанаар айл бүрийн голомт бүхэн бүрэн бүтэн байх болтугай гэдэг сайхан өрөөлөөр өнөөдрийнхөө хичээлийг төгсгөө. За, баярлалаа хүүхдүүдээ, баяртай.